За, сайн байцгаана уу? Milwaukee Tools Mongolia-гаас та бүхэндээ мэндчилж байна. Манай шоур өмнө шинээр маш олон төрлийн гар багажнууд ирсэн байна. Эдгээр гар багажнуудаас онцлог хэд хэдэн төрлийн гар багажийг та бүхэнд танилцуулахад бэлэн боллоо. За, та бүхэнд танилцуулах дараагийн багаж бол Avtric-ний одоо ийм comb манай дээр бэлэн ирсэн байна. Энэхүү Avtric маань дотроо 14 төрлийн хушуутай. За, 14 төрлийн хушуу маань их биеийн дотроо суурилж өгснөөрөө алга болох, аваад явхад одоо энэ тэнд орох гээгдэх гэсэн асуудлуудыг одоо ингэж шийдэж өгсөн байгаа. За, мэдээж уртасгагч хушуу маань хажууд нь байрлаж өгсөн байна. Энэхүү хушууг болон энэ эдгээр нэмэлт 14 төрлийн хушууг та өөрийнхөө батарейтай drill болон шүрүп мастерт хийж нэмэлтээр бас ашиглах юм боломжтой байгаа шүү. За, дараагийн ачирк бол 8 төрлийн хушуутай дундаж хэмжээний нэмэлт ийм хушуу бас өөр дээрээ цуг дагалдаж ирж байгаа. Мөн альгаагүй drill болон шүрүп мастан дээрээ нэмэлтээр ашиглах юм бүрэн боломжтой ийм Avtric-ний comb set манай дээр одоо ийм ирсэн байна. За, дараагийн Avtric-нийх бол электроникийн ажилд илүү зориулагдсан ийм жижигхэн хушуунуудтай, 24 төрлийн хушууг нэг их биеинд шингээж өгснөөр илүү давуу талтай, ашиглахад хялбар, аваад явахад авсаархан ийм гурван төрлийн Avtric маань одоо манай дээр бэлэн ирсэн байна. Та бүхэн маань одоо манай showroom дээр ирээд сонирхож үзэх бүрэн боломжтой байгаа шүү. Баярлалаа.